За харин зээлийн дүн бурсан үзүүлэлтэд гарсан цаашид зээлийн хүүг бууруулах банкны зүв засаглалыг тогтоож реформ хийх боломжийг олгох банкны тухай хуулийн хэлэлцүүлэг өрнөж байгаа. Энэ хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах нь зүйтэй гэж иргэд эдийн засагчид онцолж байна. Үзэгчтэй арай мэндийг хүргэе. За, үзэгч та бүхэнд 2020 оны 12 сарын байдлаар зээлийн үрийн үлдэгдлийн талаар мэдээлэл хүргэе. За, 2020 оны байдлаар нийтдээ арилжааны банкнууд 17.2 их найдварын зээлийг олгосон байна. За, энэ нь 2019 оныхоос бол 800 гаруй тэрбум төгрөгөөр буурс үзүүлэлтэд буюу ерөнхийдөө 2020-д олгосон зээл олголт бол хамаагүй бага байсан гэсэн үг юм. За, харин энэ 17.2 их найдварын 8.7 их найдвар нь иргэдийн зээлийн үлдэгдэл агаал. За, харин 9.4 их найдвар нь аж ахуйн нэгж байгуулгын зээлийн үрийн үлдэгдэл байгаа юм а. За, ерөнхийдөө аж ахуйн нэгж байгууллагууд болоод иргэдэд олгож байгаа зээлийн жигсэн дундаж хүү 16.6% байна гэсэн ийм мэдээлэл байна. За, харин зээлийн хүү манай улсын хувьд бусад улсаарнаас хамаагүй өндөр. За, энэ иргэд олоод харилцагч аж ахуйн нэгж байгууллагуудад бас эдийн засгийн хувьд томоохон дарамт болдог гэдгийг хэлж байна. Ипотекийн зээлт шүү дээ. Ипотекийг шийдэл бодвол 20 жилийн дараа ихэд яг 1-2 дахин нугалж байгаа шүү дээ. Тэгээ одоо залуучууд идэж нэг дор тэр их мөнгө гаргаж чадахгүй учраас тэгээ сар сар даваагаал анхаас өөр аргагүй гэсэн үг л дээ. Тэгээ нийтдээ буучвал сайн л. Өндөр байгаа. Тэрийг одоо яг бууруулах гэдэг одоо маш болгон усуд ирж байгаа. Тэр нь үнэ. Аль салбарчсан дээд маш өндөр л байгаа. Тэгээ энийг аль болох нэмэх арай нэг иргэдэд ачаад уран дээр очиж нэг их нэмсэн тийм байвал бодлогод хэрэгтэй л гэж үзэж байна. За, Монгол Улсын арилжааны банкуудад хувьцаа эзэмшигчдийн төлбөрөл хит өндөр буюу 3 хүртэлх тооны хувьцаа эзэмшигч нийт хувьцааны 90% эзэлж байна гэсэн ийм дүр зураг байдаг. За, энэ салбарын засаглалыг ахиулж илүү ил тод нээлттэй болгох нь зүйтэй судлаач эдийн засгийн зүгээс онцолдог. За, харин зээлийн хүүг бууруулах цаашлал банкны зөв засаглал тогтоход банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт чухал үүрэг оролцоо гүйцэтгэхээр байна. За, тухайлхан бол нэг эцдийн эзэмшлийн хувь хэмжээг басгаж банк орнодын хүсэлтөө бий болох зэрэг олон давуу талууд бий болох юм а. Гол өөрчлөлтүүд нь юу гэхээр энэ бол банкны том реформ эхлүүлэх тийм нэмэлт өөрчлөлт байгаа. Банк арилжааны банкуудын эзэмшлийн төвлөрлийг бууруулж нэг эзэмшигч нь 20% илүү хувьцааны 20% илүү одоо эзэмшгүй байхаар тэгж хязгаар тогтоож байгаа. За, хоёрдугаарт банкны тууцын гишүүд нь 9 гишүүнтэй болоод 3-аас доошгүй гишүүн нь хараат бус байхаар бас орж байгаа. Өөрөөр хэлбэл засаглалын хувьд бол нэг том өөрчлөлт болно. За, гуравдугаарт болохоор ер нь бол олон нийтийн арилжааны банкуд олон нийтийн банк болсноор иргэд мөн одоо хувьцаа эзэмшигч байх боломжтой болоод арилжааны банкуудыг хяналт тавих тэгэл боломж нь үүсэх юм аа. За, энэ хуулийг баталснаар санхүүгийн салбарын 90% эзэлдэг банкны салбарт реформ хийж арилжааны банкуудад хувьцаа эзэмшил удирдлагын төвлөрсөн байдлаас үүдэлтэй эрсдэл буурч банкны хувьцааны эзэмшил мэдээллийн хүрт хэмжээр дамжуулан олон нийтийн хяналт бий болох зах зээлийн тохиолдол бүрдэх банкны хяналт шалгалтын мэдээсэн байдал нэмэгдгээс гадна хөрөнгөний зах зээлийн хөгжилд эргээр нөлөөлөх зэрэг олон давуу талыг бий болгоно гэж эдийн засгийн зүгээс үзэж байна. Тэрэн банкнуудын үйл ажиллагаа маань илүү болохоор сайжирч, за, үнийгээ дагаад иргэдэд өгөх одоо банкны зээлийн үйлчлэгээ, за, банкны бусад үйлчлэгнүүдийн үйл ажиллагааг сайжрах юм бол боломж бүрднэ гэж болохоор харж байна. Хувь эзэмшигчдийн хяналт, за, мөн олон нийтийн буюу одоо хувьцаат компани төлөөлөл удирдах зөвлөл бас зинхүү утгаар ажиллах энэ боломжууд болохоор бүрдэх учраас энэ зөвлөлүүдийг бий болгох энэ хөрөнгөөр бол цаг үе олсон асуудал. Тэр энэ банкны тухай хууль цаашид энэ одоо баялагын одоо хуваарлтыг хангах хэд төвлөрлийг сааруулах энэ одоо цогц ажиллагааг бол Монгол улсын ерөнхий сайд улсын хуулийн дарга энийг бол одоо хамтын санаачлаг болгоод авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ дээр бол эдийн засгийн санхүүгийн төлөвлөлтийн гол байгууллагууд бол орж ирэх хэвээр аимшигтай асуудалтай бид нар нүүр тулж байгаа. Энэ бол баялагын шударга ус хуваарлалт, баялагын хэд төвлөрлөө. Тэгээ баялаг гэдэг бол өөрөө эдийн засгийн ойлголт гэдэг учраас энийг бид нар одоо хамтдаа шийдэх хэвээр.
Банкны тухай хуулийг яаралтай баталж хэрэгжүүлж чадах юм бол иргэдэд үзүүлэх хамгийн ихний эрэг нөлөө бол зээлийн хувь буурах асуудал юм. За тухайлхан бол хамтдаа энэ тооцооллоос харъя. За яг одоогийн хүү бий 16% хүүтэй зээлийн хүүгээр тухайн иргэн 10 сая төгрөний зээл аваад 48 сарын хугацаатай авах юм бол зээлийн хүнд 3 сая 329 мянган төгрөг төлж байгаа юм. А харин зээлийн хүү буурж 12% хүрэх юм бол зээлийн хүнд 2 сая 496 мянган төгрөг төлж байна. Нэгсэнд яг ингэж зээлийн хүү буурснаар тухайн нэг харилцагчийн зүгээс сая орчим төгрөг үл хэмнэх ийм эдийн засгийн тооцоол гарч байгаа юм. Үзэгч та бүхэнд эдийн засгийн мэдээлэл хүргэлээ. Энэ телевиг мэдээ үргэлжлүүлж байна.